짜라. Hi guys, юу вэ? А намайг Уянга гэдэг, Instagram дээр ирдэг, TikTok гээд food blog хийдэг, хийчихдэг юм хүн байгаа. За тэгээд өмнөх хүмүүсүүдийг маань хэрэг үзсэн бол маш их баярлалаа. Та нараас маш их inspiration авж байгаа. Хэрэг үзээгүй бол үзээрэй гэж хэлмээр байна. За өнөөдөр бид нүрээ гэхдээ бүгэр хийж өгье. Энэ болохоор маш амархан хоол. Би бас анхандаа тэгж боддог байхгүй юу? Бүгэр чинь гэртээ хийждэгэд бол амар хэцүү дараараа гэж боддог. Тэгээд яг энтэй ажилхан ботлол маш их олон хүмүүс байгаа. Тэр хэдүүлээ өнөөдөр бүгэр хий гэртээ. Маш амархан, маш гоё болно. Зянгээд бүргэрнийхаа махыг амтлие. Би бол маха давас перцерт амлах дуртай. Энэ нь бол хамгийн органик шүү дээ. За тэгээд амталсан маха хэдүүлээ бүргэрний махыг хэмжээтэй байдаг үлээ сайхан дугуулад нэмэглээд амраан. Үүний дараа бүргэртээ ямар мах ногоо жимс юу хийх дуртай энтнээсээ бүгдийн сайхан жимбэл нь хэрчээд бэлдээ тавина. За, бургерны хувьд хамгийн чухал хэсэг нь бол мэдээж соус шүү дээ. Би болохоор жоохон майонез, дээр нэмэх нь кетчуп, тэгээд бага зэргийн BBQ соус, жижигэн жижигэн болгосон сармис, тэгээд сайхан хутгаж өгөөл болоо. Хамгийн амархан хэрнээсээ маш гоё амттай болгодог соус бол миний хувьд энэ соус байдаг. Үүний дараа мэдээж төмсөө шарнаа. Гэтэл шарж аваад төмс яхав яаж кефс шиг болох вэ? Гэтэл миний хувьд кефс төмс юм да. Түрүүнээс хойш амраасан байхаа сайхан маслан дээрээ шараад хуураад, эргүүлж тойруулаад сайхан борлуулна. Медиум болох юм уу, рейр болох юм уу харж агаад өөрсдөө мэдээ сайхан борлуулчихгүй юу? Сайхан харагдаж байх юм аа гэж. За нөгөө борлуулсан махан дээрээ сайхан чийсээ дэвсэж өгөө, тайлуулаад болоо. Ямар чийс болно дөө? Түрүүний бэлдсэн сауса бүх талхан дээр жигэд сайхан түрхэж өгнө. За тэгээд байцаагаа болохоор бүгдийн жимбээлэн сайхан тавиад нөгөө алтартай маха байцан дээрээ тавина. За тэгээд нөгөө өөрийнхөө бэлдсэн дуртай муртай ногоо могоо жимс мимс юу гэдгийг бүгдийн сайхан жирэглэн тавиад өгнө. Яг хүмүүс бол заримдаа сонгонд хуурчдах дуртай байдаг тэр хүмүүсээс болно, хүснээрээ л болно шүү дээ. За ингээл бидний бүргэр бэлэн болж байгаа юм да. За ингээд миний бүргэр маань бэлэн боллоо. Амар гоё мэдрэмж чинь таид үнэртдэгч болоосай. Зя тэгэхээр би өнөөдөр 3 бүргэр идэн. Таард шаарлах болно. Одоо лариуч 3-ыг барахгүй те. За тэгээд төмс мэдээж хэрэг дах хэрэгтэй бүргэр төр. Тэгээд одоо цэцгээе. Энэ лацтай ондаг заавалчгүй ингээд ер нь дээрх нь арчиж хэвтэй. Тэгэхгүй бол нөгөө энэ чинь агуулгатайгаа учраас агуулхад одоо янз бүрийн бохирдол юм уу зөвхөн тул маш ихтэй хорморч мулгны хормоор янз бүрийн илдэв бүс юм татдаг гэжсэнээс очижсэн юм болохоор ер нь та хэд лацтай онд авах цагаал энэ дээрх нь заавалчгүй арчиж хэвшээрээ гэж хэлмээр байна. Яа энд очих гоё шүү те. Өмнөх нөгөө бичлэгэн дээр маань намайг уулаагийн гишүүн бийж над юм юм аяган тээж байгаа скан тээж байгаа ч гэж хэлсэн юм шүү. Одоо би сувта. Yeah, let's try. So juicy. Аяхтай. Юу нэг бидний нөгөө ингээд би яг одоо сүүлийн үед карантины үед ойлгох чинь өөртөө амар хэцүү гэж боддог байсан хоолыг яг ингээд хийгээд recipe-ийг хараад хийгээ үзэнгүүт тэрнээс хэцүү байдггүй.
Тэгээд яг би энийг бүр сүүлийн контент үүсэ амар сольгож байгаа. Тэгээд таад чинь хэрвээ ямар нэг хаал хийх хүсэж байгаа бол одоо тий айлгүйгээр тэрийг гацчих үзээрэй гэж би зөвлөмөр байна. Тэгээд уг нь бол яг талхан төрөө гэсэн нэг ихэд гоё өөртөө хийгээд болох байл да. Манад нэг өвөн байхгүй байгаа болохоор шууд бэлэн талхуудлаг тавцсан. Тэгээд ер нь бол үхрийн махаар хийвэл үхрийн мах хэлнэ бол best for burger. Тэгээд chicken-тэй хийж бас болно. Хэрвээ тэг юм бол бас таад chicken burger-ийг бас би харж байгаа тагаж хийж үзээрэй гэж хэлмээр байна. Тэгээд би бүрөр ийм чинь нэг юм ярмаар нэгчлэг байх. Анхны болзон дээр октоодыг би бүрөр идэрэгээ хэлдэм байлээ. Яагаад тэгэхгүй. Яг л амар жоохон заwaan л харагддаг л да. Ингээд идэж том том ангааж мангаагаад анхны сэтгэл жоохон онцгүй үлдчих магадaltaй. Гэтэр утгаараа л хэдэв батай. Гэтэ хэрэг хүсэж байгаа бол яагаад болохгүй гэж тэ. Тэндээр бас тим юм байгаа. Сто гоё юм шинэ. Би ингээд зүйлээ өөрөө хийсэн бүрүүс бүр дурлаад байгаа. Халгуунаа маад гэж бүр би дээрээ да. Тэмс өстөг ой. Гайхтай. Тэгэхээр энэ дэх үгшээ минь хамт дэсэн хаалт маш их баярлаа. Дараагийнхан дугаарыг санааг юу хийхээ, юу идэхээ гэж би бодсон байгаа. Тэгээд бас дахиад өөр бас хэлбэлмээр юм ч юм уу байх юм бол таад маань коммент хийрээ. Тэгээд subscribe хийгээрэй. Олон subscribe-тай болоод, олон follower-тай болоод ингэж тосон би илүү тийм айгуу тийм гоё нүд хиймээр санагдчихаг. Тэгээд тийм болохоор таад маань л одоо намайг ингэж инспайрлж байгаа хүмүүс ч үүдээ тийм болохоор гой түгээгээрэй, шеэрлээрэй гэж хүсмээр байна. За тэгээд дараагийн нэвтрүүлэг, влог, бичлэг, за whatever. Юу ч юм уу гэдэг дараачихаар олцгаая. Баяртай. Дэлцгаая. Тэний 2 3 4 5. За өнөөдөр түрүүний миний харуулсанчлагаар би гэртээ хэлээ бүргэр хийдэй гэж шийдлээ. Араа араа 7-8.